소나. 오, 만나봐 해야지.
Эмба хаалнда. Я хаалтлаа. Йоо, би бүр дөнгөж хүлээж хэстэг. Баяна. Оо, манай яаж юм царилэг мандангууд гэдэг вэ наа? Царилэг байна уу? Аа, амар царилэг вэ. За, сайхан боллоо. За, энэ хоёр төрөл. Хоёр төрлөө? Жижиг томор нь өөр амттай. Аа, за энэ том нь, энэ том нь уу? Жижиг нь. За, сайхан. Том нь юм уу? Хөөч хөөрэ мэддэх байгаа юм шүү. Магадгүй. Амтаар нь ялгач. Бодатай юм аа нөө? Тийм. Энэ тунаас нь цаман шүү. Жижиг нь бодааг. Аа. Борчихад юм гоё юм бэ. Бид бүр хар багын портны донд тавихгүй. Нөхрийн хаалыг сансан байх шүү. Бид үнэн тунаас нь хайх. Үлсэн болоод цэрөө зүгээр өстөв сүмхгүй. Нүйн дам борцороо. Юу жоохон аргу байж магадгүй гэж бодоо хэгээд тэгэл гонд оруулсан. Гой. Садаад өгье. Эсвэл чамин садаад хийжтэй. Мөхтэй санаа. Яа. Гой оливын тастай. Өнөр мөнөр янз юм байна. Өстөө гоё юм. Энэ дээд төрсний салаад шүү. Гой өстөө. Бүр. Вау. Энэ сармис нь болооч та. Оо, сармис эс юм. Энэ бас хой салаа да. Энэ баг халбаар л идэхэр. Ой. Юмаа. Энэ гой юм нэлээд амттай сахгүй юу? Тэнд энэ яг гой юм чассан. Эсвэлэн баг. Тэнд чассан эсвэлэн. Тэгээд лимон тэм үү? Тий, лимонтай. Тэгээ лимонтай оливын тастай. Энэ илүү гоё санагдчихлаа. Маш баруун хоолны орж ийдэж байна. Дэрийн нөө бортоо цөөр мэс гоё байна. Галтай хийсэн. Бортоо цөөр бол энэ юм аа штэ. Хүмүүс хүмүүс ямар ч ногоогүй байсан ч гоё аа штэ. Энэ жижиг нөө. Амцууч нь юу гоё ялцсан ба шүү. Зүгээр давс ноож байгаа. Бац нь аргу биш байгаа нь бац. Өөхтэй борцох юм уу? Өөх хийснэг нь ахсан. Тэр нэм дослог биш үн тий. Гурд руу шингэсэн баг. Асууна. Натас. Сая аяллаар явж байхдаа манай экосос үнэхээр гоё зөөлгөө ут гэдэг юм мэдэрлээ. Бас тасцсан байгаа даа олон олон сар. Нөө экос авч явж байгаа дуусаад өөр өсрө оршин штэ. Тингүү шууд ингээд өөр мэдэрдэг. Сонь. Гараа итлээ баг. Унж байгаа юм чинь гэдэг юм. Борт нь илүү гарцсан. Дахиад жоохон гурил зурж хагаад цаг нэг ихээс. Яг хүүхдүүд ирэхээс юм л хий да. Хон шор намар юм байна. Хөөлгөж мөөлгөж цаг алахгүй. Тийм шүү дээ.